Darho. A? Yo na gadi chaaj. Yuksugi. Yu yere taal. Тэнт ус нь хөөн хараа цогсолч чинь андаа ингэ биц та. Бич боож аа гэдэг хүсэн ингэч. Мот дараа гуугаад гүтг шатсаа. Гал таа. Тэр өдөөлөх хинж юм. Бавц юм яц. Бавца 8 минут. Тандр нөө 8 минут үлээж чадахгүй гэж юу. Амаг 5 минут хэсэм байсан та. Шо 8 минут хүлээл хэрэгтэй биш та мөн үү? Бат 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 бат. Воо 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 воо. Бат бат бат. Бат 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 гэчих юм бат. Хөөс ток гээсэрс ямар гоё олч. Сайхан ранк алдатгал талар гэж. Аа. Яачаад яасан ч нэ. Токгээс ирсэн жаар гоё болчихо гэсэн. Аа. За өнөөдөр нэг дот тоглохгүй өөр нэгтэл. Харин өнөөдөр үнэхээр л яа, пста энэ тав тоглолоо, тав ашиг тоглолоо гэж. Өөрөө юу? Э. Ачаач юм пста ашиг тоглолоод гараа л. Оо, үлдээд 13 болчихсон шүү дээ. Европино тэмэлээ 13k хүмүүс явцсан болохоор тэгж байгаа хөө бэ тоо 13 аа яарэр ароо очлоо шүү дээ За цуцаад манекер гадаг болж эхлэв дөө дөрв дээр салгуус хажигчих уу гэж байна. Юу бол тэгэл ямар манекер надаар тоглолт байгаа л. Дэгэлдэ ман дөрв дээр шаялтай. Ман дөрв шах гадах ч та. Писта хим миний энэ юмыг оролтцсан бэ аа л. Үтггүй ант ман буцаад дээр бүр оролтсон юм бэ. Энэ аалнууд оролтно аа л. Миний херенуудыг писта бүр аал олгочихсон ш дээр ирсэн ч гिचээ. Би яч утгатай. Энд чиний комд хүрэхч ирэхгүй шүү дээ. Үнэ пста тэгсэн хүмүүс бүр саагаад. Энэ бодис кино яагаад 3 өөр цаг үед юм болоод байгаа юм? Аа. Юу Netflix юм уу? 3 өөр цагт нэг хэрэгээр нэг юм яваад байгаа шүү дээ. Хан тийм л юм. Тэг сүүлийн 1 2 анги дээр яг нэг учрын тайлгдсан. Гэхдээ яг юу биш. Яг нэг өөр нэг юм шиг кино яадаг үлээ нэг байж үзэж байгаа л нэг амар зангилан гараад аа кичи мичи гээл дахиж үзсэн үзчих гээд гоё болчих. Тэг яг бол тийм бол яг тийм гоё бол биш. Гэтэ яг нэг Авгүй их нэг хальт гiş. Хийц мэдсэн ч их юм уу тэр юу нь гоё. Аа. Мөнгө мөнгө юу. Дүр мөрүүд нь гоё. Кинонод яг тийм өөрөө тийм лаацсан кино бол шиг лээ. Хүүх. Апотекари. Гэвтээ. Бас өөр үз үзэх юм байга мөн Netflix-ээр хэвээр хэвээр. Тэр юунот нэштэг шнэ Netflix анимууд нь хөрөж штоо гэнэ зэрм. Best энэ анда Captain Laser Hawk гэдэг хэвчээ шнэ. Тэр юу өөрхөн штоо гэдэг Big Mouth гэ тэрийг үзсэн үү? Тэр амар зугаатай штоо. Аа. Эсвэл сая шин сис орсон л энийг тарай цагаар л үзнэ. Тэр Good Night World-ыг үзэлтэй байна. Та хүчээсээ арт би бас нот юм байна. Good night world та. Тэр таавар. Тэр яа тээ. Яг нэг нэг зүгээр яг л вибаа. Яа тээ. Гэр бүлийн 3 гч байгаа байхгүй юу? За. Яг амьдрал дээр 3 та баруу бибигаа баруу тооч бадгүй алдсан чинь юу дээр өөр ертөнцөд чад нэг нөгөө юу зүгэд оо юу гэдэг лээ. Ертөнцөд ертөнцөд очиад. VR зүгэд. Та. Нэг баг нэг яг нэг гүйлдний 3 пстаас тараад нэг нь ахлагч нь махлагч нь яг аа хүү 3 пстаа хоорондоо нэлээд батна өстой. Тэсч яг босоод амдил дээр ирсэн пстаа мөр яг л тэр нэг хүүхэд нь пстаа бустайгаа хараагаад эхэлдэг шээ.
Би эхний анги үзэл. Ээ. Анги үзэл шат байсан да алтгч. Ээ. Аа, Зранди данлак нь хөөх юм биш. Би сэ үзлээ. Амди данлака. Аха, тийм нэртэй ани бай. What the fuck? Арай гомшт. Анти данлак. Тэ Netflix дээр байхгүй хаа. Netflix дээр алах уу? Dead mod, dead play шт. Тэгээс нэг юуны preview төлөө энийг яаж уушх юм бол Рагна Кримсн гэ тэр бас яа нэм Привето Привето Привет коктейла Сэж бичээт нөө шат яаж Привет юм юу Привет лобби гэж хаана Привет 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 Транслейт Google Translate руу шилжүүлээ Фрэнд юм шүү дээ. Энд хідүүлэн нэг лам байна уу? Хүн байна уу? Мөкө зөкө байсан биз дээ. Мохо ол байна. Та чи нэг дотор гүрд лам байна. Фройд. Тэг зургуула, долуула хоёр хүн болол бог. Өө юм шүү. Аги байна арчилта. Аги гэртэй байгаа гэсэн анд. 30 FPS дээр өчтөр шин таарсан. За. Баг тарснаа л 30 FPS дээр тоглож байна гээл disconnect гэдэг. Flex дэдсэн шүү дээ. Би 30 FPS дээр таатай carriage наа л гэсэн. Би жоохон муу шагаад байна. Параагт ялчлах уу ятар. Аквард нь аваад 15 кг 200 мянган зэрэг үг нэг юм надаа. Ух. Ким бэ? Нүкон. Стрим хийсэн юм би сая. Тэгэл та ямар гоё юм. Та нар надад нэг 15 кг өгчөөч хэдэл нэг парти татгах тагш. Хайлт марц бүхэн шагаа таад нэг. Ээ тэгээл улам биш тээ аал. 15 өгч мэн тэгээд үлдснийг хийчих гээд байгаа шүү дээ. Хожигдоод үгүй гээд байгаа шүү. Шууд репир фарм да шатнас 15 болсноо. Боо юм болчихсаа 60 минут тоглож тоглоё нөгөөх нь ягаал. Хачаашаса өөхгүй нэстэй. Чистэй. Аа. Бацхан. Дарах уу? Дарах мэнэ. Банчаа гэрсэн. Дуусчин 2 минут. Мөн тэнх чадрал аа. Аквартн спорт чачтай юу бэ? Хүмүүс тоглоод л шв. Тэг тэг л дээ. Би арай альч орчил та. Манайд орчлоо. Өрөжингээ бүргэр ирээдсэн. Тэр нь нилээ хэдэн бүргэр болох юм байл л та. Өсөж өглөө аа. Өсөж өглөө. Аа за мэдээгүй шүү дээ ямар аймаар яа фу тэт хоол ийсэн өө мэн мэдээгүй аа хохрол ийж шүү дээ хохрол ийж дээ ч одоо яа тал ийж нээр их ясан хичээлээд байгаа боос ачнаа юм гээд боос хагаад яат шүү дээ нээр нэг аркорд нь төлөлдч юм байна таа Стрим хийж байгаа юм уу та? Хийж байгаа, хийж байгаа. Окей. Сайн яслаа. Чамаа мөч чалаа. Гэж. Та ямар дөрөв авсан батлагдсан шүү бэ. Ахгүйсэн та батлагдсаа. За бэлэн үн найз та 30 секунд талаар ааш байхгүй. Яг гал зурж байгаа юм байна л та. Бэлэн шүү. Өөрө тоосоо өөрө дараалж авчих юм шүү. Аа гацсан оголлоо. Цон. А энэ ихдээ 6-аа бүр яг өөрийнхөө биш рейнджд гаргаж болсон юм шүү. Урд мөр. Дээш таа. Мен сайд хит дэмэж чил амар шанаа та. Бафо. Дарэ дарэ. Ой. 30 секунд хаашгүй. Хаг яам уу? Байна. Дархо. Дарлаа. За дарсан. Дараа дараа. Кичэн дараа дараа.
Тэрэстэй баймар шитэш очлаа. Юу олчлоо? Аа яа тоглож морох юм аа. Асуугүй. Би бүр хурцсан юм байна л та. Балтан таваар болсон. Амжилт дандаа. Балтай амжилт дандаа. Аркварт нь бас тав төлөлөл нэг юм ярьцгаа. Яасан? Аркварт нь бас тав төлөлдөх гэж байна. Аа, мэн төлөхгүй шаа. Гэж гэж энэ угаасаа би сонгодог юм биш нэ. Яагаад хүчтэй байхгүй юм? Мэн байх хэрэггүй надад. Та хоёр ингээ би байх хэрэггүй. Камер хаяа тоглож марах бай. Яа энэ XT-ийн бүр GG пистаа шүү дээ. Тэлээ хаа ялана шахах ба. Юу гэж бодож байна? Яа яаш ачгаа би зурлаа шаг тоглоод. Сонноо манай GG бат тогломорг өгнө. Осно. Ээ би бүр гацаараа гэж юу. Бүр цаар гацаараа юм гэх. Хитстай юу. Хаяж дарахгүй марахгүй гэж шаг гацаар орчдаг шээ. Оор юм бач болж байна. Аа тий ялгаагүй дээ ал. Оо янгкод кичээтэл нэг байх болохгүй шээ ал XT 2-т ал. Өөрөө сонгож байгаа л бас та мэд яваат ял. Ээ би сонгохгүй штэ. Аа би сонгож байна. Хилмээргүй байна. Хилхэр. Бандуулаш яснаа. Хас 10 юм да гिचи. Манад 2 байр ал байна гिचи. XT Young God 2 байр ал байна ал. XT хи. Энэ байр алаа. Нэг наалдах таал ит. Тэр тэр эргүүл гिचи бүр харахаар уур үл. Гүрд бис бэкэ өдөөс ал. Чека гоё юм шүү те. Шагаалтай гэж юу? Энд тэрхгүй бол тэгтээ аваа тэрхтээ ир авчихсан шээ аль үе. Чирч чар хариул та. Экстин тэрхгүй балаа. Let's watch. Going to get that for a picture. Can I have art? Яа, квартал таав. Хоёр варта тоогоод явах юм шиг дураараа дараал. Шүү. Мэд гүтэрдэгт вэстэ нь амар л юм биш нэг чи наав борлол. Жаа идэс ч таа. Чи наатаа скил яа тийм ойлгож байгаа юм. Ойлгохгүй гоо. Адаа ойлгоч наа. Ойлгомааргүй байна уу? 15 кил их цаонч тэгэл дагуу авал баг амт бол оч юм л дагуунд бол хөөтөх юм шүү. Бол таг болохгүй бол 15 алчин шүү дээ. Дагуун дагаж шатсан. Чи тад мен 15 кил 200 каттай амт чи нэг 15 өгчихгүй юм байна да. Оо миний ласт аркварт нь харж байна 11-2 гэж байгаа шүү дээ. Аа хаваа нэгэд байгаа шүү дээ 15. Маш муу. 15. Шо 50-50 дэн л гээд байгаа шүү дээ ойлгоч чаа та. Аа нэмэ мэн. Аа 15 л өгч. Чи 2 павис аваад хоёлынгийн нөгөөд бүр саагт юм биш шүү. Аашгүй. Майго. Тасаа дөрөв дарах юм шүү дээ. Метас сюрприз юм шүү ал. Аа. Сизэрэ ю клон рефреш дарддаг л байж гэдэг тий. Аа та. Бараг дарахгүй хаа.
Басгүй л үүд арайч тий. Юу дарахсах юм гэж байна. I got this. You put in there. Аа, энэ мано. Офтен биш доктор юм аа л. Баам штэ гш. Юу ч өөр аркварт чи өөр аркварт таваа fuck гэдэг ш. Гэтэл сот нэг явлаа. Амар юм бэлээ. Би танаас ба хари л дараа. Наа чи бас видеогоор амар л гцэн байгаа штэ. За хин тав юм бэ гэж энэ кичээ чи би тав мав гэж пингэлцэн шаадсан ш таа л өө. Тийм үү? Үгүй чи тэгсэн ингээ ингээ гарцсан уух гал наа. Наа чи ямар тэнд бат өө. Наа энэ ямар өдцэн аал бай нэрээ. Тав гэж бодож та. Одоо таа бага шаачсан та ша. Тэгвэл би шууд кичээ абэнд шаалаа. А өгцлөө нэг аал. За аквард спорт ханаа. Амар татж байна. Та амар зөгч юм. Так. Ай. Айс кахсан. Айс ка. Кэс амар аварч байна. Амар гуднес гэсэн. Гуднес. Юу болох гээд байна? Амптерс энэ төр зож ойлгоо кампиг устдаг биш блок блокер устдаг биш таа нууд үстэйгүй юм. Эх гоё юм те ихтэй range range scroll-д. Ухсаа. Бай бай болт. Ясс research тосчээсээва. Окей. Ваара тосчээсээва. Чи трас нэг 500 rank алмаа дарсан тийг шач нэг level готл цохолч өгснээ. Би альбар өгсөн л шаачсан. Матаж талахгүйсэн сая. Хөтөн талахгүй хаа. Би яг хөгцсөн үү? Алах юм шал. Энэ аль ирэхгүй. Энэ аль энэ кичиг стандахгүй. Энэ аль юу гээд байна? Энэ аль алаад нөө. Энэ аль. Яг гот ч өстэй амар шаажсан чи ерөөсөө л нүдэнд нь нэг тийм латрын арт татдаг шүү дээ. Аа. Гараа гараа. Аа, энэ араас ярих гэдэг үү? Мод ажиллаж гэж чи. Ой, жаатал. Аа, нэг тийч гэж. Where is it? Oh, you want to secure the room? Yeah, I can take right to it. I dropped the item, bro. Наач намайг хийсэн ч чи. Наа гэж байгаа юм шүү. Шох. You don't at bird. Юу гэдэгаа л вэ? Яаж гэж вэ? Одоо голоогүй л хэвчээ. Тэгэхээр сай фэстэг авах гэж байна. А зүгээр шүү дээ чи чи ямар амар стресстэй юм бэ? За аркварт нь тав хачаа шээж. Би арт нь тав хачаачлаа. Окей. Атал бошоо цаг. Хашуу. Хэ.
Кам чи смурфгүй тоочсон байли хаа. Тэл яах. Смурф үр байна гэж. Хаан карн байна гэж. Смурф. Коре, коре, коре. Сүрч нүгэ. Аквар тав ингээ хутлаа болчих уурсан уу? Шууд шууд дагон юм шүү. Хүний л амтар шүү дээ. Эй ас. Та шууд тэплэш наа. Яг код гэчих. Чи юу гэдэг юм бэ? Шууд асуулт өөрөөс. Чи аккаунт баялц юм уу гэж та байна. Чи гүн янг код мөн үү гэж. Амар хэрэг мөн л байна л да гэж. Яг катал гэдэг үг хэрэгэл пимайн те. Таварт нь 3 мэй өгөхэд хэвста. Асуу хэл тама. Бачаадлах нь аквартанд буух болгохтой битлээ шаа. Гай гай гараас эхлэв. Циклин юу? Ямаа ингэж байдаг л ал. Гараашаа гараашаа. Кэр лина май гай. Амир гэнэ хийх гэдэг нүгөө юм. Э, рендроп. Адымао. Окей. Нилээ хэдрүүнт чи гэж. Nice. Энэ бэр. Энэ үнэм. Я 13 нуу тань. Your face bro. Анна анна. Чи юм чам? Окей. Окей. Да. Аш кат нуу яа. Чарах кат. Эй, эсвэл гэж. Тракторыг талах гэдэг нь юу? Тэр алахгүй. Бас мэлтэгт бол алах юм шүү. Э, эвэж тачлаа наачаа. Ямар дэндүү тэнийг хэвээр басан гэхдээ. Тааж гүйж уурна ахгүй юу? Би удаа штэ. Крипи наа. Сан гэхдээ дэндүү ээста юм а тий. А тс 6 орчод уу нэх юм энэ дэвс та. Тэ 6 орчлаа. 6 өрөх гээл үзээ л энэ та. За ч вистэм аагүй. Алин дискар 6 орсон. Дискар яалалсан гэж үгүй. Чиний нэг хэд даавар юм аа. Би дискар яалалсан гэж үү. Аа. Битрий юу чадах вэ? No, we can't. Балтан бүрдээр сагччихэ. 15 минут тайсан ч болсон. За bye guys. Bye. Bye. Help, help, help. Coming. Help, help.
Ja, okej. Refill. Ja, don't fit him. Oh my god. Yürsene gidiyor. Normal, normal. Bıraktı şu minyan. Бараач яваса байр пистал да энэ пистал дайр ороод бүх пистанаар эдэнт гэж бингэсэн ш тал. Атар юм аа. Нэгт часлага байлаач байлцсан шавс. Аа энэ маны ногоон дээр гоон вендрэж авсан албар яг жижиг ял те. Вендрэж жижиг юм аа таацл бүр жижиг ял. Аа наа чи өдр өөр амар хэрүүл мөрөл болоо та. Хэрүүл чи наача бүр тол бүр үнэхээр сугаал тэгэнгүүтээ Пакистан нэмэт гэж. Аа өдр яг тагуулсан. Аа өдрийн толгой дарихгүй. Паран паран шейх гэсэн байдаг нэг. Аа. Шизи визигийнхэн гэлдэд байдаг аа. Тө юу ин ракт ди юу бол юу 1000 цангатай аль шахаад байна. Аяр орон та сайн гэсэн. Олчи шүү миниан. Nice. Тэ параг нэг орон нэг вэс шахаад колоноор өвслэ дэрлээд өөр орнуудаа хадтаар шахах юм шүү. Ти би энэ бас колон бүр гоё шаад юм шүү. Аа. Хантай өрдгөө мө веслийха. Гэт орон чаржаа. Орко орко. Ватан. Ватан нөрөө тустаа орно та. Тэ колоныхан нь ал дуусан биз дээ те. Би бүүн. Аа, гоо гоо. Яг эцэнтэй айлхан колон. Байвал байгаа шүү. Эцэнтэй айлхан чарж. Аа. Аа. Өтө 200 кг авахгүй бол сайрганч ууш. Одоо 14 кг гээд. 60 минут л тоглох яаж гэж. Багийн дуус гайсан ч авч шидч мэдээ шаардлага альмаар. Балтан дэнд бүт зай жиг бөхс атах цаа. Балтан миний надад шанс өгсөө. Can you refill my bottle? Чи юу шууд эхэлсэн юм? Хэр хэр ранк вэ? 700, 100, 685. Айлхан ай ранк 107. Хэлэлэлэр. Энэ ранкд яатсан бэ? Өнөөдөр бүтсэн болохоор игээд байгаа юм шүү дээ. Пялта дадад байл дээ бүтэнсэн бас амарна. Гэ гадаад ут ч амар тийм шүү. Би тэгж ойлгосон шүү дээ та. Юу ийсэн гэж амархгүй дээ дадрууд. Би яаж мэдгий хаазгаа алга. Тэнийм.
Э. Яста кашин. Доосад штэ. Аа. Хокшат, хокшат, хокшат на. Аа, хөхгүй юм кичээ. Яа, you fine, you fine, you fine. А бүгд типидэл гарчих юм ингээд. Бараал юм хийгээсэ мөг кичээ нэр. Хад жалгтай хөхгүй фар авчихсан байл. Гуд наач. Аа? Гораавч гайс. What the fuck? Шууд ревэж игээл хэллээ бистэ бай харснаа. Just team schizophrenia, man. No, no, no NSFT guys. Go on them, go on them. No NSFT. Кэрэ перспектр вангард зурчих уу? Аркан бод зурчих уу? Вангард вангард л биш үү? Аа, я кан декран рейт. Ойтвэл тэг. Get it, get it. Get bro. Don't fight no ulti on me. Энэ одоо яа тайтай аатай наваг бүр хитрэвэждэг гэчихвээ. Норавэч гэж, норавэч. Хилтчний хилт арчиж. Аа, үрсгөө. Refill, refill. Fuck. Boys.
Mano farm. Alçaç. Yanka da çok küçük ya. Put your carrier here, young god. What? Your carrier, your carrier. Gonna suck me? Oh, DT. Шард яхаа л Magic Resistance Movement Slow шиг тал. Аа, аль би бар байсан бол тэгтээ хожичлаа нэг юм аа. Эмүүдэд дуусах юм шүү, тэ? Уу, одоо тоглолт эхэлчих гэсэн юм даа. 14 хөө гэж юу? Аа. Аркортон дарахгүй гэвэл 5 даар яа даа. Аа. Тэ тоосчих шүү. Хатар хатар байж байгаа. Тий, тий. Хочж гинөө. Лаг аркартай минь хайрлах уу алгаа гэсэн. Гэ аркартай бод учраас 15 болдгоо гэсэн бол одоо амбалгаа гэж. Мэнэл. Натхаар кэри мэри төгөлдөг юм уу? Кэри шалчих шүү дээ. Кэри шалчих. Асуут мэ. На төгөл дарыг л дээ. Яаль балтан байгаа боломж ви гэдэг байгаа чаал шидний гэдэг байгаа чи. Миний ан дадад зориуд нь жоохон шидчих واخ 14 хөнгө шүү. Тэ очсоо. Хажигдаад байгаа. Мэн я ацаач одоо. Бараг хожи дуусчих. Кичиг алахгүй юм уу алыг? А нөгөөт нь бүр хям явдаг хям байдаг үстэй. Аа, энэ хям юм уу? Чи хям юм уу кичи? Кичи? Аа, энэ хям юм уу кичи? Воо воо воо. Оно барамарч бүр яг мудак юм биш те бүр. Яаж бүгд юм? Энэ угаасаа баяр алуу. Мен энэ алтай хар мянга таарч исэн. Яри да, бир жижил авч. За, тодорхой. Нөгөө нэг хитэн хүмүүстэй болоод хит очижсэн нь харагдсан шүү дээ. Энэ пистатай би нэг 13 таарад 12 хожигцсан. А нэг л хоцсон л юм шүү дээ. Нэг хоцсон айлн гол өргөцөө. Аашас. Гафарм, гафарм.
Алдаа нэг 14 хүүхч штэ хэвээр байна. Where's Andy? I cannot be there, I cannot be there, guys, careful. Let's try. It's so sad. Mana daadlaa gitte yaag zuguur toosan bol bas taa toolchoor bistaa khshig baina. No, no, still we can go. Хилний сургаар аа 30 мм балтан тушаасан гэж байна. А балтан 30 биш үстэй яг энэ. Балта 20 ч авахгүй. Мэрэс уу трай. Минь аль шэд плейд мэлэд бэка бахгүй аа. Тэрл тэнийг аа шүү. Oh my god! Where am I sitting? Hello, guys, can I chase into Mitch? Хүүхдүүд энд наваг үзсэн сооч. Толгоогоо нэг сэгсчээд байна. Э 15 ч өгч эмтсэнгүү бидтэй өрөө. Тийм л хурдан дууслаа гэдэг юм шүү дээ. Зарах уу? Аа. Наач нэг 10 ММ-аар л аваа ирсэн сая. Манай дугаас бүх хөвчөөсөө алнууд нас шүү дээ. Сүхийг дуусгаар хамт арах уу? Сүхий Европ тоглоод байгаа юм шүү. Би тэгж ойлгосон шүү дээ. А сүхий гэсэн юм уу? А ус бүүц юм биш те. Оо, фрин зоны эсрэг юм уу миний ханд? Аа, маяна турш. Мэдгүй наа чи вир голор гүүгээд шүү дээ. Гүүгээд байна аа. Хинч гүүгээгүй. Аа? Гүүгэл сая вир чи зүгээр гол дээрээ зогсоо өгч шүү дээ.
Аа, майк лог зүгээр л. Зүгээр л хекс аваад байна. Эхний атмараа ал. Blademail Vanguard хекс гэж штэ энэ. Тэгээ эхний өөр найт юм шүү дээ ал. Blademail ч айт юм штэ энэ. Эсийн Blademailтэй тайминг амар өстэй гэж. Хожигдоод байгаа юм шүү дээ энэ. Энд яг гэн сүүрлийн үхэл хийж шээ. Анти бүрдэлтэй үнэн саагүй нэтворктай байгаа юм шүү дээ. 20k нэтворктай 27 дээр. Амаа ятара ярамжэс. Аа яха. Тоссан тоссан бас. Хог ин спектр чи нилээн саагч ирсэн юм шиг шүү дээ. Би саагч ирсэн маа л. Би хин ч чанга саагч. Газараа л газараа л болчихно аа л. За. Ачлаарай. Спектр бол буужирч хийлч айлхас юу ч хийгээг бол. Энэ зүгээр миний бүр үгүй яддаг бүх хүмүүс шүү дээ биста. Панкейк манкейк биз та. Нэг мал идэж штт. Наач миний үзе яддаг нэг аа. Наач нэг офлайн зээс авсан энд харчих гिश. Ваал. Айл гэм зэр л үт даал. Энэ оо. А энэ дээр штт даал. Э а? Офлайн зээс шатс. 4 минут. 4 минутанд л дээр тпидэд бууж ирж 2 килж аялж ийн бай. Гой аал бай. Би фурэн авцаа. Оо тэгсэн энэ биста харж ийн. Энэ биста бүр амар бай. Шууд траск шатс бай. Тэгээ шууд очиод 10 өгсөн аа л ингээл траск аа л очиод шууд траск гэдэг юм шиг. Ууса квин бас очиж шууд траск аа. Ингээл жи жи бист. Ингээл очиод зэка татуулаад л. 15 мард нэг траск таар. 15 дээр нэг траск таар. Нэг илүү байсан ч үгүй дсэн. Ахаа амар илүүсэн. Ахаа амар илүүсэн. Манайхаа амар илүүсэн. Траск авахд ингээд 200 гоо дсэн. Ахаа амар илүүсэн. Энэ харж байна. Минут 15 болсон шүү шатаа. Асаал фри энтимэш гэм биш тээ гэнэдөө Хугнаа товчхүү, фурион товчхүү гэсэнтэй Колок товчхүү. Фри зондулсан гэж юу? Миний ханд мөнгөтэй чи бүүргэр аваад өгөндөө. Баян да. Мөнгөтэй да. Санхууч балдаг гэдэг байна шүү дээ. Бүүргэр кинг аа. Байна аа да. Мэдээний бүүргэр кинг шаарсан дээ бас аахгүй. Зүгээр л авсан шүү дээ. Наа нөгөө бицэн коммент устгацсан шүү дээ анда. Наа скант цо. Аа скант цо шээ. Энэ нь just connect.
Наача бити үзээ ан та. Чиний байхгүй. Чад үрт. Минийх ээ. А? А? Наачд хүрхээ болчихдох уу? А? Наач чан зоолох гэж чаа. Чиний хооланд хийнэ наач. Чацарны шүүс нь байна уу? А лата ч уунаа хэвээ. Уу чүчигийн батрай дээрний толгой нь ахгүй байлаа шээс. Яг боссоо. Тэр ч тоглосон. Хөлөрлөлтөө. Босчихжээ. Big алхчихсан чи буцаац юм шүү дээ. Оо, донешн арж ирсэн. Бүүргер ид гэж шүү дээ. Ман бүүргерний өгтө болсон. Let's go. Пятный бургер. Ман өндөрч болох уу гэж. Бургер, бургер, бургер. Бюргерт олсоо за цүжи анда захиарэ. Юусан бэ? Яа ч өөргөө өөрөө захгүй. Аа за чи идэхгүй юм уу? За сайн та байл та. Байл та. Хоёр бүргерний юм хийсэн. Мен захиач. Тэгээд хоёр захичихгүй. Захиарэ. Бюргерт олсоо. Яар гоё ээ наа. Бюргер, бюргер гэж юу? Миний бюргер байдгээ гэж юу? Ээ, баярлаа. Саний өнд баярлаа. Нэрийг нарнаа. Хэлцээсэн бэ. Я чарддаг лээ. Нэрийг харж болтгоо юм байна. Яаж нэр? Яаж нэр нь харж? Хаа? Цэхэлчэлтэй тэгээд. Ялаагүй. Хийчихтэй надрасаа 50 хийсэн шүү дээ. Мань шууд хийчихтэй. Мань шууд амар бүүргер идэв. Тоолж тоолж. Тоолж байна аа. Ана байндуу ирж аа. Наа. Филекс над дээр флекс гэдэг нэг байна. Манай байндуу аа. Тэр наагаар гойлох чи гарна даадалсан шүү дээ. Тэ. Чи тангийн гой амдирдэг шүү дээ. Мэдхгүй наа. Захих гэж байна. Захих гад сайрга над. Мэдхгүй наа айл ээ. 77 77 33 гэж two offs гэж шүү дээ энэ гэдэг. Муу юм уу? Автгасаа авна. Let's go гэж Halloween яа дэ.
Унц гэдэг нь юу гэсэн юм? Эт хаана вэ? Тэхээ өхрийн махтай юм уу? Тэг би нэг харай л та энэ хараад ицэн бүрээр чи энэ тэг хэд хүн хэдэ? Яг л фэйсбүүк шиг нар шаарч. Аа? Яа нэг бүүргэр хараа бүр нилэн сайргансан гэж юу? Royal Park гэлөө. Park Garden Complex шүү дээ. 26-гийн дээ. Хилээ. Нис навчээ тэгэл. Бити баярагдад на. Дүрэг. Game dosa. Я мени ха дугаарыг яагаад олон дүнд илчвэ? Аа. Аа, яах юм аа. Оо, на бүр кинг өгтөч юм байна залгаад. Аа, шах. Хитэ. Чамд тий хэдий их хэлээ. Аа, хэцүүлээ. Чи тоглосон уу зүжээ ой? Хагэна. Нараа авахгүй мө. Нараа тийш ячжээ. Нар мандах гэдэг ч одоо санрайс гэсэн юм уу? Санрайс гээд шоу болдог гэсэн шүү дээ. Мандах чинь дээшээ гарч ирэхээ. Аа. Аа. Цүжи ячаа тоглох юм хтаа нат диспер шатснаа. Даана харин та. Юу вэ? Юу харах гээд байна? Юуг нь харах гээд байгаа вэ? Аа. Та хоёр зүгээр зайлаад идэхөө. Та хоёр зүгээр зайлаад идэхөө миний амьдралаас.
Тэ. Чи 23 чи 24. Яа хаан баг ажилтгаанд. Нэр орохгүй нэ, минийх шиг гараад байна. Минийх гараад чиний нүдэн дээр игээд шүү дээ. Мэн камер орч мэдэхгүй. Хөтөн. Тэгэл чиний данс руу мөнгө явах боломжгүй биш анда. Яса. Нэр хабаг арахгүй шүү дээ. Чи төвшөө. Чи төвшөөс авчиж төвшөөд байгаа хаа. Тэг би болохоор нь хийчих яа. Энэугаас авахгүй. Яач чи миний мөнгө хөрөнгө шүү дээ. Төвшөө. Ивтээд тах шүү. Тэг тоглолоо шүү. Дарах юм уу? Чи диспер шатснаа. Би юу? Тэг. Наа хаг эдэр дараа гэж хэлээ. Мэдхгүй энэ хаг яар нь диф болчихлоо шүү дээ. 5 минут гэж шүү дээ. Аа, сайн бүр. Ямар би копи голт дэлэв шатсан шүү дээ. Сайн. Хаги арай олоогүй гэдэ. Мань таглалаа. Тэг юм ганцаар удаа. Аа. Фрин цаа нэг яг л заонтцсан байсан гэж ба. Гэтэг халаад үгүй гуугаад тахт эргүү хаал ёо. Пуст бичтэй амар хожигч юм да. Аа би тэр үгээс ярьж гэдэг юмсааш тоглохгүй байх хэвээр юм аа. Адаа ингэ диспер стан да. Асна. За. Мань нь юу төлөллөх аа? Амар төлөллөлт явчих юм байна нэг. Мань unlimited асаа. Тий. Мань нилээ эвгүй төлөллөлт явж болж юм ээ. Эй, эхэлчлээ. Мо даги год гэсэн хүн над руу request явуулж юм ээ. Найз авч яах хэлээ, найз олж яах хэлээ, найз залахыг давуу тал юу лээ гэш. Ахын панчаа, ахын панчаад. Миний амьдралд тэр чигтэй л ахын панчаа гэдэг ач. Яагаад наавц та. Мипо шаачих шааж нэ. Ага сайр үддэг баха. Йоо, кокцур батмагнаг үлдэд орцсон байна шти. Кокц батмагна. Хашо. Яста би өдөр энийгдлээ дэлв шасан штэ бис та. Яа гантай л болохгүй шүү. Аа ган кичи вай. Аа энэ зүгээр ингэж тоглож байна. Ган кичи яага нааг очоо. Араас мастрал авчиж. Би кок занттайгаа болмоор исэн штэ яал. Ингэж хийж яал. Би нэлээ сагч. Э маяа сонгогдсон нэг юм уу? Аа, маань ган кичид л сонгогдоотглаа. Ал. Уу, ахны донэшн гэж шít. Пүү. Баярлаа. Баярлаа. Шууд ингээ хаяа навчтай юм баяр гоо. Нэр нь харагддаг. Нэр нь даач харагдахгүй. Би нэрийг хаанаас харах хэвчээ тэр нь мэдэхгүй л байналаа би яг.
Дисний лайвс руу гараад чарах гэсэн шиг. Тэгтээ баярлаа, баярлаа. Алийн ч хост. Биний нөх хост. За, ядаж хасгараа. Аа. Дрона эргүү олч хайр нацсан шүү дээ. Тийм биш тийм юу даална. Наач хин шүү дээ. Яанг шүү дээ. Аа. Миди ямамар. Ашиг хаал. Хожигсэн ч яг тээ писта. Оо, түшиг лайк, түшиг бол мундаг залуу. Анта фурийн авсан штэ бандахгүй мө. Аа. Яаж багийнхан дага хэрэлтэй завгүй штэ ал. Аа, маань фурийн тоглоомор гүйсэн биз дээ. Тэ очир эрдэн угаас зөндөөд байнэ ш нийжсэн билээ надаа. Очир эрднийг харсаа. Мууртаа антагдчихлаа. Аа нэ support гэж үү. Яар хартай яринад аваад энэ танах. Когти. Хэрими бутангина. Угаго. Australian. Hey. Hey, yellow. Эхлээ. Дөнгөж эхэлж байгаа юм. Okay. Дөнгөж эхэлж байгаа. Хаг ёо. Лээ. Пицца галзаа. Энэ геймийг хожигдолт гэвэл болио хаал. Өнөөдөр ингээл байл. Пицца. Хэд нэ. Энэ юм уу? Би хайлаа биш доктор аа. Төрөө биш доктор юу юм? Нэр юу юм? Мэд биш доктор аа. Аа за итгэж байна байна. Тэгэл мэнийн гэж байна гэж. Тэгээд манийхаа өдөөс малгай өмсч яа гэж ёо. Өдөөс ээ. Кап кап. Уур чалгаж мэддгүй болох голд очоо зогцоод ах яваа. Ал яваа. Яар шившиг ал. Оо нэг алан зүгээр кункан дисконнект заасан байсан чи бренчин зогоол хиллээ ал бай. Харахаас нүг нь идчих чиг. Нэг алан зүгээр зооцоо идэх шаац хэвлээ яваа. Тэр дисконнект цагаал 50 гол тассан байдаг шээц. Хамгийн амин кампста спорт хийх наачаа. Баахан мэдлэнэр. Манай багийнхан гэсэн чи баахан зураас нь нэртэй писта нар байдаг шээц. Тийм шүү дээ. Яа, кокан орж ирэхгүй бах та. А наач хэм биш дээ, зөвс нэг ингэдэг лээ. Аа таарч шүү дээ. Дээ та тийм баха тийм шүү дээ эргүү аа.
Тэм аха малаз. Уу контрол мэддэг ш. Мачаар л авчихсан юм зүгүй л үү? Мачаар л авчихсан юм зүгт. Ким мачаар авчихсан гэж? Дээт. Тэ авчихсан. А тэ авчихсан гинэ. Натхара тэ авчихсан юмстай дээт ч. Дээт чин тэр үедээ сайн байсан биз дээ угаасаа. А одоо ч сайн биш мөн. Тэр үед бүр яг зураад байдаг гэсэн ш. Аа ёо, гэнэл пианист нь бидээ олголтдаг шат заалаа. Хайч ч үгүй хайгацчаал. Манайх дабл мэдтэй нэг нь гарцсан гэхтээ. Өөтгөн хажууд нь зүгээр явж байгаа юм. Та гурмаар төрөл зөвхөн шууд пасс аваад эхлэх юм шүү. Тэрөө. Аа за. Хоёр кич өөр юм байна. Тэ хайж байгаа юм лээ. Ажил. Бая болоочч. Окей. Кокс бэст нэг бат чи юм битэл лалрын гэлдэнд орцсон байдаг шээ. Бат магнагийн үйлч лөө. Ата жоохон хачаад иклэнгүүт л мөдий фас бол гэх юм шээ. Тэнтэри 2 2 алаа шүү. Фас шагаалаа. Одоо кокс дахиад нэг алчлаа. Алахгүй, алахгүй, яг удаалахгүй. Худун. Алах юм уу? Алахгүй шүү. Бат тач 2 үстэй скил биш лөө. Аа. Ашаач л шата. Одоо наарч явах гэж байна шүү дээ. Таттай мэш. Тэмтэл. Ахгүй. Өвхлээл. Батрит л өвчл болт юм шүү шууд. Портарт өвчл. Наа чи нвили нэг нь уньсан. Нэгт нь нэг оногдохгүй айтайгаа шаачих. Аа нөөс татчихлаа. Ээ манай СК газараа тэнд. Авахсан гэж байна. Агаар гар ийм биш та. Цм баха. Арай ч удаан ийм удаан дискнект үс хийхгүй л хөт. Нэг алах нь актом байж зүгээр л шууд чеглдүүд 45 секунд дээр орж идэх хэрэгтэй юм шүү. Тэгэхээр л вэч. А трол биш та нэг танго манго авахгүй. Гэ. Тэр дөрөнгөс тавил нэг л дээр л шууд алтмас даалыг өгнө. Тэг нь шүү дээ. Би чичирсээр агаал авчих шүү дээ. Аа, тэгээд ч тэрхүү лам суугаал байна гэж байна. Яа, май кок цан тэнхтэй юм. Хэ? Хэ? Окей. Воо воо воо. Аа тийм. Аа амар дэмжилч юу биста. Аа л юм аа. Я амар шатраад тээ. Аа шат. Би ингэ өгчүн гэж бодсон ч хөө аа. Тэгээ ч хамаг тэ өгч хэлээ. Тэгэхээр хамгийн амар яг алтан гото багс утсаа. Яа залах бүгдээ сахаа да. Аа ямар зөлби янхнууд вэ? Цэгт энэ зүгээр л чи одоо юм шиг. Аа баяр та аадаа штэ. Аа эдэр л аваатах гэсэн аа. Аа. Хачаагаар бас нэг шаачихсан таамсан. Ямар бодрын болоод даа. Аа тийм аа. Аа да ахлаа нэ нафта санаа зоо. За чи дэг чи нэвс дараач. Юу ч болохгүй байлаа. Тэгээ пасс авахгүй яа. Тэгээ. Кармад болнаа ч юм уу малаа. Энд тэгтээ яаж кичээ чинь зөөс төгцөний нэрэ бодоодсан. Бас сонинь те. Зөөс финиксийг алж чадаад идэх шат вэ. Чит 1000 цанган цэстэй рез дараг. Ямар сони бит. Тэгээ хоёр ахир бодсонтой дахин нэг ихээр 500 цэстэй. Хэнгэд 300 л шатсан сте. Түм. Тэгээд анаа л нөгөө кичин бүр жиж сте. Нөгөө тавтай. Юу гэдгэн зээвс штэ аа л гэж. Тэгээд нөгөө ал нараад ирчихвээ гэхээр.
Эпсис фантас. Аал юм. За дарлаа, дарлаа, дарлаа. За дарь, дарь. За дарь, дарь, дарь. За дарь чи, дарь чи. Дарсан, дарсаа. Хаги дараа чи. Дарь, дарь, дарь. Йоо, дарь чи, дарь чи. Кид, бро. Алч та аал. Аалаг бай. Алсан гоо. Тэвэр гав гад царах надад шашлаа. Окей. Make sure you eat a bat every day because bat provide lots of protein. Яа, сая бүр яг л хор идэгчил шүү дээ. Өндөртэй гайгүй ранкгүй шүү дээ гүндээ. Месси. Тимс хэвэр шүү дээ. Та хоёр олцсон уу? Ээ. Тимс хэвэр шүү дээ. Би ч алахгүй юм байна. Тэ олоогүй юм. Алаагүй. Окей. Баян жигкэл Warstone-ийн цоглаан байна бас та. Хоёр сонгож байгаа нэг нь Тимс, нэг нь Левайс, хоёр хай нэг яа. Нэг нь Young Jot хоёр гэдэг шатсаал. Friend zone аа. Нэрээ friend zone болгосон биз дээ. Аа юм байна. Аа наа маачад зүр үхчээсээ биз дээ. Entrat naa гэж. Зүгээр л үхчээсээ. Э friend zone чи бүр GG юм бэлүү? GG гэдэг үг багтгаар юм штэ. Why that? Нэг 200 рактаж байгаа. 140 рактаалаа нэрээ буцаа friend zone болгох тий. Фринт зон миний аркварт нь бустай хоёр яг адилхан гэдэг юм чи. А за яах вэ? Фринт зоныг амбал яг бузартах гэдэг мэдээд тах. Та хоёр хоорондоо сонгоод байгаа юм уу? Аа. Хэлээ шэр ээ, шэр ээ. Ажил та жаах. Акц май нэт стэт атгсан уу? 2-0-ыг дөрөн спортинг гэлээ ал. Пред зон гэж юу? Оро пистаг авчээ, ласр юм аа, зөө. Уу, ганжи ахаа, нэг тоглохгүй байлаа. TIS үнийг харлалтаа ичих гээ. Just eat bananas. Banana, bananas. Eat bananas. За red мөг кичиг л боо арч чадах юм кичиг. Аа шо пинглц шааж чинь бас. За энэ гейм крип шана вок эксорт шашо эксорт спорт шашо ба. Let's go. Чер чер чер. Чер ой. Аа аль нрэд яхад тага нэг өгөлчлээ аа. Эми крип шана. Let's go. Путангина. Хожигдуул 30 хүнэн гэж шивэнт нэг хэс та. Лилакс. Путангина. Уу лилакс тоглолт юу? Инээдэг акс агаас тэ харалта. Нэг левел гэж байгаас. Чи рандом ц юм уу? Гүү авсан. Энэ алаас тоглож татах юм байхгүй хоо баста. Аа 2.1 л гэж штэ на стат чинь гэхтээ. Яах тий. 3.1 болчих л тоо. 2.2 гэж орж ирж байна. Энэ аас масаар бол дот толцох юм байхгүй баста. Байгвэ. Найт болчих жоо залбагш. Тэг
Тэр Кая санаж нь амар л юм бэ л хэвчээ. Сагтах. Аа, ингээл ингээл болоо хэвчээ Найт ерөөсөн. Аа. Аа. Яа мэлээр энэ тэтэл байдаг юм шээ бодсон ч. Дарксир нь хий. Дэл. Аа. Фуу, Русман кичи хэлсэг бас энэ чи хэлсэ яа даяул гээ хэвчээ. Аа, наадах чинь кэрэддэг хүн байл шүү үсээр. Айл дарцаа миний хашлагыг зомлох гал байж энэ да. Хашнаг зомрсан. Хоскард болсан. Хоскард алцаа. Расман. Рент зондруу бик гэж юу? Дангэр хүн юм биз дээ. Энд чинхэн дангэр алгаа да. Наач кэрэ дээр бүр дангэр ал. Тэгвэл хоёр авахгүй л тоглочих. Тэг гоороо шатснаа. Яа чаа таар гоороо шатсан тоглочихыг үүсэхгүй шүү. Хэр бодртай чат ийлээ. Friends and other team. How are you shit? Тай. Нэмэх гоо нэмэх 6 нэмэх 6 аль байна вэ? Тэгвээ. YSR. Ertz, can you come? Can you come? Fake buck. fuck. Go again, go again. We go for Murtra. No, go for the Legion, I think. Тэгээд зэнийг сүрүүлээ айцсна. Wait, checker. Kill Murtra guys, Murtra. Ah, Legion. Thank you.
I'm gonna pull. Sadly, we'll change with that. Can we kill this? Kermit, Kermit, Murta missing. Murta missing, Murta missing, guys. This is a good opportunity to learn.
Арай сааг уу маагүй зөксдөг үстэй байсан яг. IPA. Wait. Өнөөдөр тийе тоглоноо. Wie witzig ist der? Ach, da haben wir nachher gut gesehen. Ich lebe hier wieder geht der Rest. Da haben wir nachher gut gesehen. Бавтал. Дэрэл манай фагураа нэг ч аваагүй юм шүү, тэ. Бас сонин гэж аа. Гал гал чиний чин зүрхний тал юм аа гинэ алт очир. За ярил. Чин зүрхний тал гэж юу би? Аа гэж.
За тоглох нөө чи юу болчоо? Энэ стрим хийдэг стрим нараана. Аа, стрим нутгацсан шүү дээ, стрим хийжсэн. Расмана. Тэ яг нь тоглож исэн юм байна. Тэгэл гараад алга болч. Стэч та. Feel to listen in to a previous fight here. No mana, can this guy even die? Surely he can die, guys. I mean, it's all you, Gunner. I'm gonna watch. I can stun him soon. What the fuck you want me to do? Just kick him back. Sprout him. Kick him back under his throat. Oh, fuck this, guys. I'm going for the throat. Will farm, I will farm this. Come, Harun. Lena avachas. Ort garay bol ta. Тэгсэн шиг стрим нөхөхгүй ч гэсэн ороод ирлээ шүү дээ. Thank you.
Яага онцон тавар дээр өөр өөрчлөв. Нэг юм гэсэн чи боцсон нөгөө. Тэр ч үгүйсэн шүү дээ. Тэгш. Шартаар нөр ах уу? Эдрээр ах болох уу? Yeah, I'll Ха-ха. Инистэй ах юм аа бистэ салир доороос алцтай бистэ. Надаас өрөхгүй л дээ яаж явах вэ?
Yeah, smoke to CK guys. Use gate, someone will farm top. Coming. Fight, I have. Okay. Yeah, go, we can fight. I have shirt. Vision is in loop. They hit the crush, baby. Need everyone. He's smoking.
Jeez. Шинхэ нэг шиг шагаад тавстай. Чарагдахгүй. Yeah, he got BKB guys. Яг лика хаад байгаа юм л та. Аа дүүлтэй суулгах юм байна л та. Noble. Let's go. By detection, Weaver. Thanks. No, I cannot tank, I cannot tank. I can't. You can use your ghost, bro. Use your. Give me a bottle. That's a good shot. Send me a bottle. Thank you.
bottle. I mean, can I have bottle? I get. Үлдэлтэй хоолойтой ярьж бэрдэг өстэй байна өрөнд орч очоош. Okay, let's go. I have DD, EVTP. I dropped the play for us. I'm dead. I'm drawing, guys. I'm drawing. Epic draw, guys. Game амир хэцүү болчихоо бэ. Нэг чам гай самон. Illusion top. Beat up. A little bit.
болоод байна да энэ гейм пистэ. Чихнэ уу. Алахгүй чүтэн жаа. Нада байхгүй шүү дээ. Яа миний ажил төгсөөд байна. Цаг дуул жим гэе. Oh no, just one you hold it. Таныг байлж болдго юм аа. We pull out up guy, I think they... Yeah, let's go. За юу их вэ? Аль нь удаан нар хожигдох гээд нөө яах. Тэр амир упстэ сөүл байнтж байгаа лагуна шахаа. Guys, go mega first, please. I get mega gay, mega for snake. Ha
За зэгээс ингээд энэ үрээд стрим онтол та баярлаа баяртай ахас тухаа одоо ингэсийгээд баяртай.